Өнгөрсөн онд төрийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулж 50 гаруй заалтыг бүхэлд нь өөрчилсөн. Хуулийн шинжилсэн найруулгаар яам агентлагуудын газруудад шууд томилгоо хийж, садан төрлөөн ажилд оруулах асуудал үндсэндээ орхигдсон гэж ойлгож байна. Мөн албан тушаалын тодорхойлолтыг наривчлан гаргаж өгснөөр эзэмшсэн мэрэгжил ажилласан жилийг тодорхойлох боломж бүрдэж байгаа юм. Улс төрийн өндөр албан тушаалд томилогдох шат дамжлага байсныг хуулиар хязгаарлаж байна. Тодруулбал шинжилсэн хууль хэрэгжиж эхэлснээр тухайн байгууллагын удирдах албан тушаалтан дур мэдэн шууд томилгоо хийх эрхгүй болно. Мөн улс төрд сонгогдох эрх нь нээлттэйч буцаад төрийн албаа авч болсон тохиолдолд шатлал буурах зохицуултыг шинэ хуулинд тусгасан байна. Сонгуулийн тухай хуультай холбоотойгоор 12 сарын 31-ээр тасалбар болоод зарим хүмүүс өөрөө сонголтоо хийсэн бэл. Тэр хүмүүсийн хувьд бол одоо сонголтын нь бол ойлгож байгаа. Гэхдээ төрд буцаж ороход бол боломж нь бол хязгаарлагдмал байгаа. Тэр хэд бол улс төрийн үйл ажиллагаагаар улс төрийн албан тушаалд л очих боломж нь альж хуулиар зохицуулагдсан. Төрийн жинхэнэ албан хаагч, төрийн захиргааны албан хаагч сонгуульд өрсөлдсөн тохиолдолд буцаж ирэх нь бол хязгаарлагддаг. Төрийн албан хаагч ажил үүргээ гүйцэтгэж байхдаа ёс зүйн зөрчил гаргасан бол үүрэгт ажиллаас нь чөлөөлөх хүртэл хариуцлага тооцоогоор хуульчилсан. Тухайлбал Хүнс хөдөө аж ахуй хөнгүүлдэрийн яам өнгөрсөн онд ёс зүйн алдаа гаргасан хоёр албан хаагчийг үүрэгт ажиллаас нь чөлөөлсөн байна. Энэ хүрээнд бол төрийн албаны тухай хуулийн одоо зүйл заалцсан дагуу ажиллаас чөлөөлөх за сахилгын одоо хуулийн дээр заасан тодорхой шатлан шалтсан арга хэмжээнуудыг авч ажилласан байж. Ажил хариуцлага мэрэгжлтнээс хамааралтай төрийн айлыг удаашруулсан ийм чиглэлтийн зөрчлүүд илүү байгаа. Ерөөсө хоёрхан тохиолдолд албан тушаалын тодорхойлолт гэдэг юмыг өөрчилж болно. Нэгдүгээр төвөл хууль тогтоомжид өөрчлөлт орох юм бол хоёр төвөл тухайн байгууллагын бүтц стратеги зохион байгуулалтын өөрчлөлтийн хөтөлбөр засгийн газраас шинээр батлагдах юм бол тэрнээс ш дуртай үедээ өнөөдөр энэ ажлын байран дээр ийм албан ийм мэрэгчлэлтэй ийм одоо боловсралтай эдэн жил ажилласан хүн байна гэж сарын дараа тэрийг өөрчлүүлээдэг. Тийм байдал бол одоо энэ шинэ хуулиар бол зогссон. Төрийн албаны шинжилсэн хуульд зэрэг дэвийг шатлаж олгодог тогтолцоог бүрдүүлсэн өмнөх хуульд энэ заалт маргаан дагуулж байсныг өөрчилсөн нь зөв шийдэл болсон гэдгийг төрийн байгууллагын хэлж байна. Өөрөдөмнө өөрөөр хэлвэл тийм ээ зэрэг дэвийг шатлаж олгодог байсан бол одоо бүх юм бол яг нэг шатлсан мэрит зарчмаараа нэгдүгürt явдаг болсон. Хоёрдугаарт энэ өөрөөр хэлвэл мэрит зарчмаар шатлж явдаг болсноор ямар ач холбогдолтой вэ гэхээр цалингийн одоо нөлөөлөлт бол нөлөө үзүүлдэг. Өөрөөр хэлвэл одоо тийм ээ тухайн зэрэг дэвийн одоо үнэлгээнүүд бол өөр өөр байдаг байсан бол энэ одоо нэгдсэн нэг журмаар ойлгомжтой илэрхий болсон. Төрийн албан дурт хугацаанд ажиллах боловсон хүчнийг бэлтгэх, сургах чиглэлээр тодорхой ажлууд хийхээр төлөвлөсөн байна. Төрийн албаны тухай хуулийг 2019 оны 1-р сараас эхлэн шинчилсэн хуулийг мөрдөж эхлээд байгаа юм аа.